Өмнө нь тулгарсан бэрхшээлийг сэтгэлийн тэнх, зориг тэмүүлдэрэ даван туулж буй хүүхдүүдийг энэ чадах болов уу гэх томчуудын эргэлзээ нь хүүхдийн өмнө бас нэгэн саад бэрхшээл үүсгэдэг. Тэдэнд итгэх бидний итгэл өвчтөний бэрхшээлтэй хүүхдүүдийг мэдлэг боловсролтой болгох асар том үүр юм. Тэднийг боловсролын үйлчилгээнд тэгш хамруулсан та бидний үүрэг үлээ. Сайн байцгаана хүүхдүүдээ. Та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Бидний өнөөдрийн үзэх хичээлийн сэдв нь хор хүртэл тоо тоолол. Бид өнөөдрийн хичээлээр дараах 3 чадрыг эзэмснэ. Хор хүртэл дистрааллаар тоолт сурах. Хор хүртэл тоог бичиж сурах. Хөрш тоог мэдэж нэрлэх. Ийм 3 чадрыг эзэмснэ. За, хичээлийнхээ дэгтээ танилцъя. Анхааралтай суугаарай. За, анхааралтай суусныхаа ар дээр анхааралтай сонсороо. Багшийнхаа хэлж байгаа үгийг анхааралтай сонсгоно. За, гуравт нь болохоор бодож сэтгэе гэсэн 3-1-ийн дагуу өнөөдрийн хичээл явагдах байна. За, хичээл эхлэхийн өмнө хичээлийн хэрэгслээ бэлдээ. За, хамгийн эхлээд хэлээ зөнгнөөсөө сурах хичгээ гаргая хүүхдүүдээ. За, сурах хичгээ гаргасан бол үзгээ гаргая. За, үзгээ гаргасан бол өнгийн харандаа гаргая. Өнгийн харандаа гаргасан бол дэвтрээ бэлтий. За, хичээлийн хэрэгсэл нь бэлэн болсон баха гэж хичээлд орё. За, самбар дээрх тоог хамтдаа дисралын дагуу тоолцгоё. 1, 2, 3. За, 3 гэсний ар дээр хэдлээ өгдөө 4. За, 4, 5, 5 гэсний ар дээр 6, 7, за 7 гэсний ар дээр хэд хүүхдүүдээ? 8, 9, 10. За, хэдлээсээ 1-ээс 10 хүртэл дистраллаар тоолсон бол одоо 10-аасаа уруулаад 1 хүртэл хамтдаа тоолцгоо. За, 10 гэчээд уруулна гэхээр хэдлээ хэд ах хүүхдүүдээ? Мэдээж 10 гэсний ард уруулна гэхээр энэ хэдийн тоо хүүхдүүдээ? 9-ийн тоо. За, 9. За, энд 9-ийг явсан учраас дараагийнх нь хэд байх нь 8. Тэгвэл 8 гэдэг тоо маань энэ гарч ирж байна. За, 8-ийг явсан учраас араас нь 7. 7-ийг араас хэд хүүхдүүдээ? 6. Зүйтэй. За, 6-ийг араас 5 гэсэн тоо маань гарч ирж байна. За, 5-ийн дараа уруулахаар хүүхдүүд ийшээ уруулж явж байгаа учраас эндээсээ хөгөөд энд ирэхээр 5-ийн дараа 4 гэсэн тоо маань явж байна. За, 4-ийн ар дээрээс 3 гэсэн тоо гарч ирээд, за, 3-ийн ар дээр энд 3 гээд дахиад энд 3 болохоор хэд болчих вэ? 2. За, 2-ийн араас хамгийн сүүл 1 гэсэн тоо маань. За, одоо бүх тоо маань нүдэнд ил хавьж байгаа учраас дэлгэц рүү гарч аваад 1-ээс 10 хүртэл тоолоод 10-аас 1 хүртэл багштайгаа хамтдаа дахиад нэг тоолчих. 1 дагаад л хүүхдүүдээ. 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. За, энэ болохоор 1-ээс 10 хүртэл дистраллаар тоолчихно. Одоо хэдлээ уруулт тоолё. 10. За, дагаад л хүүхдүүд. 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. За, бид 1-ээс 10 хүртэл дистраллаар тоолоод 10-аас 1 рүү уруулт тоолсон бол одоо хэдлээ 20 хүртэл тоолж сурцгаая. За, 20 хүртэл тоолж хамтдаа тоолоо шүү хүүхдүүдээ. За, дэлгэсний булан маань энэ шоо төрүүлж илэрхийлээ дүрс гарч ирсэн байна. Энэ тоо маань одоо нэмэгдээд явна. Бөөндөө багштайгаар хамт тоолцгаая. 2, 3. За, энэ дэлгэцэн дээр нэмэгдэж байгааг сайн хараад давхар тоолоо яваарай. 1, 2, 3 гэ 3 дээр зогссон байгаа шүү хүүхдүүдээ. 4, 5, 6, 7, 8, 9, 10. За, ингээд нэг ийм цэгэр багна маань 10 ширхэг дүрсээс бүрдсэн буюу 10 гэсэн тоо утгыг илэрхийлжээ. За, тэгвэл дараагийнхаа тоо лээ. За, энэ цэгэр багна маань 10 гэд хэллээ автомат шууд тэжлээ явчээ. 10 тийм үү? Энтэй адилхан байгааз. За, хамт тоолчих тахгүй 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. За, 10 болсон. За, тэгвэл 10 дээр энэ сондгоо нэг дүрс байгааз нийлээд хэлэх үү? 10, 11.
За хамт тоолоо яваараа хүмүүстээ. Энэ цэнгэр маань 10 гэсэн утгыг илэрхийлж байгаа шүү дээ хүмүүстээ. Тэгэхээр 10 дээр 1 нэмэгдэхээр 11 гэсэн утга гарч ирж байна. За дахиад 10 гэсэн тоо утга маань шууд гарч ирж байна. Энэ дээрээ за давхар тоолоо 11 12. За дахиад 10 11 12 гэсэн утгыг илэрхийлж байна. За 12. За 10 11 12 гэсэн тооныхоо бүтцийгсээ хараад аваар хүмүүстээ. За одоо болохоор хэлээ шууд тоол авчи. 10 11 12 13 гэд. За давхар дахиад тоолоор хөтөлтэй. Энэ баг нь маань хэд гэсэн утгыг илэрхийлж байна? 10. Тэгэхээр 11 12 13 гэд ингээд дараалалсан болохоор 13. За дараагийнх маань энэ хэд вэ? 13 гэсэн хар дээр 10 гэд 11 12 13 14 гэсэн тоо маань гарч ирж байна. Хэдлээ 1-ээс 20 10-аас 20 хүртэл одоо тооцох гээд байгаа шүү дээ хүмүүстээ. За 10 11 12 13 14 тийм үү? За дараагийнх жишээ рүү. За цэнгэр баг нь маань мөн адил 10 гэсэн тоо гарч ирээд 11 12 13 14 15 гэсэн утгыг илэрхийлж байгаа учраас энэ 15. За энэ жишээ болгоны хайжууд багш нь цэвэр тоогоо энэ бичээд өгсөн байгааг сайн анхаараарай хүмүүстээ. За 15. 15-ийн араас хэд хүмүүстээ? 16. За 16-аа баттрээ 10 11 12 13 14 15 16 гэж 16 гэсэн тоо маань чинь аа. За энийг хамтдаа тоолъё. Энэ доотлын хэд мээр адилхан ингээд 6 гэсэн учраас 6 дээр нэг нэмэхэд 7 гээд 17 гэсэн утгыг амарчлаад гаргаж ийдлээ. За дараагийнх нь 10 11 12 13 14 15 16 17 18. За за одоо энэ 19 гэсэн тоо гараад ирсэн учраас хамтдаа 10 11 12 13 14 15 16 17 18 19. За 19. Одоо хамгийн сүүлийн тоо маань за 2 ижил баг нь гараад ирсэн мэн тийм хөөхтөөтэй. За тэгвэл энэ цэнхэр баг нь маань 10 тийм. Тэгвэл энэ шаар баг нь маань энэ цэнхэр багтай чацуу байгаа учраас адилхан 10 гэсэн үг. Тэгэхээр 2 10 нийлээд 20 гэсэн утгыг илэрхийлж байна. За бид нэр 10-аас 20 хүртэл тоог тоолоод сурцсан. За одоо болохоор бид нар 10-аас 20 хүртэл тоог тоолоод сурцсан юм чинь дутуу тоог нь нөхөөд араас нь нэрлээд хамтдаа явцгаая. За 1 гэсний ар дээрээс мэтэж 2 3 гээд 3-ийн ард хэд байх вэ хүмүүстээ? 4 зүйтэй. За 4-өө явлаа. 5 5-ийн араас хэд байх вэ хүмүүстээ? 6. За 6 гээд араас нь 7 7-ийн араас 8 9-гээд за хамгийн зүйл 10 гэсэн орн маань орчих. За 10 гээд за өнөөдөр үзэж байгаа 11 гэдэг маань орсон. Одоо 11-ээс хойшоогоо дараалалаараа тоолоо. 11 гэчээд 12 тийм үү? 12-ийн араас хэд байх хөөхтүүтэй? Мтэж 13 байх нь. За 13-ийн араас 14, 14-ийн араас болохоор 15, 15-ийн араас 16, 16-ийн араас хэд хөөхтүүтэй? За 17, 18 19 за 20. За бид нэгээс 10 хүртэл тоолоод 10-аас 1 хүртэл урвуу тоолцсон тийм үү? Тэгвэл одоо 1-ээс 20 хүртэл хамтдаа тоолоод 20-оос 1 рүүгээ мөн адил урвуу тоолцгоо. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. За 1-ээс 20 хүртэл бид нэг дистралаар тоолсон бол одоо буцаагаад 20-оос 1 рүүгээ урвуу тоолъё. 20 19 18 17 16 15 14 13 12 11 за дэше 10 9 8 7 6 5 4 3 2 1. За дистралаар тоолоод буцаагаад урвуу тоолгоор таад байна юу гэж хэлж байгаа юм. 1-ийн тооны хажууд ямар тоо байд юм бэ те? 2-ийн тооны хажууд одоо 3-ийн тооны хажууд 2 4 гэдэг тоо байж гэдэг юм. Ингээд ямар ямар тоо хайж зэрэгцээ байна вэ гэдгийг бас сайн тогтоож авч байгаа хаа гэж багш нь бодож байна. За бид нэр сая тоогоо нэрлсэн, урвуу тоолсон. Одоо хэдлээ дэвтэртээ бичиж. Дэвтрээ дэлгээд багшныхан бичсэн харандаагаар бичсэн дээр давхарлаад 11-ээ эхний 3 давхарлалт бичээ. Тэгээд дэвтрээ дээш өргөе хөөхдөө. Дэвтэртээ бичгтээ нэг зүйлийг анхаарна. Дундаа нэг нүд алхсан байгааг анзаараад яг давхарсан шугам дээрээ
үзгээрээ бичиж хүүхдүүд. За, эхний 3 тоогоо бичсэн хүүхд маань одоо эхний 1 мөр буюу зөвхөн 11-ийн тоогоо гүйцэд бичээд дахиад тэмдэгтрээ дэшээ өргөн хүүхдүүд. За, тэмдэгтрээ хичээнгүй хэцүү хүүхдүүдэд баярлалаа. За, бид тэмдэгтээ бичсэн тоогоо дараалаар дистраллаар нэрлсэн, буцаагаад буурах журмаар бас нэрлсэн. Одоо тасгаал ажил ажиллая. За, дараах тоог ажиглаад орхигдсон тоог нөхнө. За, хамгийн ихэд 10 12-ийн дунд хэдийн тоо авах нүхтүүдээ бодоорой хүмүүстээ. Зүйтэй 11 байх нь шүү хүмүүстээ. 10 11 2-ийн дунд 12 2-ийн дунд 11 гэсэн тоо авах нь. За, тэгвэл дараагийнх нь 12 14 гэсэн хоёр тооны дунд ямар тоо авах хүмүүстээ бодоорой. Зүйтэй 13 гэсэн тоо байх нь шүү. За, одоо хэд л ихнээс 10 11 12 13 14 гэдээ олцсон тийм хүмүүстээ тэгвэл 14 16 2-ийн дунд ямар тоо авах нь хүмүүстээ 15 гэсэн тоо авах нь шүү. За, тэгвэл дараагийнх нь 16 18 2-ийн дунд ямар тоо авах хүмүүстээ 17 гэсэн хүмүүстээ маш зөв. За, хамгийн сүүлд тэгвэл 18 22-ийн дунд ямар тоо авах хүмүүстээ 19 гэсэн тоо авах нь. За, нэг зүйлийг анхаарай. 10 11 12 13 14 15 ингээд дистраллаар тоолж байгаа нөхцөл тоо маань нэг нэгээр нэмэгдэж байгаа. Анзаарсан баг тийм хүмүүстүүд. Тэгвэл буцаагаад уруу толоход 20 19 18 17 16 гэж явахад тоо маань эсэргээрээ нэг нэгээр хорогодож буюу хасагдж явж байгаа гэдгийг сайн анхаараар хүмүүстүүд. За, энийг багштайгаа хамтарч хийсэн юм чинь хэдээ одоо бие даагаад нэг даалгавар гүйцэтгэе. За, тооны дистраллыг ажиглаад хаана ямар ямар тоо орхигдсон байна гэдгийг нөхье. Тэгээд хийгээд дуусна нар дээр багштайгаа хамт та шалгая. За, бүгд хийгээд дуусан байх гэж бодож байна. Үзгээ тэмдэгтрийг хажууд тавиад самарлуугаа анхаарай. За, хамгийн ихний тоогоо ажиглая. За, энд хоосон 16 17 хон. Тэгэхээр ямар тоо тод байх нь хүмүүстээ та нар хийд гэж үтсэн. Оо, зүйтэй 15 гэж бичсэн хүүхдүүдээ 15 16 17 гэд 15 гэсэн тоо дутуу байсан байж хүүхдүүдээ. За, 15 гэж бичсэн хүүхдүүдээ баяр үг юм ондөг байна хүүхдүүдээ. За, дараагийнх маань 13 14 15. За, та хэдихтэй таарч ийн хүүхдүүдээ. Зүйтэй. За, тэгвэл 18 22-ийн дунд хид гэсэн тоо дутуу байна хүүхдүүдээ. Дөнгөсөө бидний өмнөх тасгал дээр идэлээ ажилласан тийм хүүхдүүдээ. За, та хид гэж хэлсэн хүүхдүүдээ. Зүйтэй 18 19 20 гэсэн сая тоо байсан биз 19 гэсэн тоо дутуу байсан мэд таарж ийн хүүхдүүдээ. За, дараа нь 13 15 гэсэн хоёрын дунд нь ямар тоо дутуу байна. За, самраа сайн ажиглан шүү хүүхдүүдээ. Оо, зөв 14 гэж бичсэн хүүхдүүдээ. За, тэгвэл лаа. За, хамгийн сүүлийн дасгалаа ажиллая. Нэг хоосноод 14 15 гэсэн мэд самраа сайн ажиглах юм бол энэ аюу амархан дасгал хүүхдүүд хийд гэж бичсэн. Оо, зүйтэй 13. За, тэгвэл 15 13 19 14 13 гэсэн тоонууд маань орхигдсон байсан юм байна. Таа цай аав ээж ахичтайгаа хамтраад маш амжилттайгаар бүгэлж чадлаа тийм хүмүүстээ. За, тэгвэл бид өнөөдрийн хичээлээр 1-ээс 10 хүртэл дистраллаар тоолж, 10-аас 1 хүртэл дистраллаар тоолоод, 1-ээс 20 хүртэл мөн адил дистраллаар тоолоод, 20-оос 1 хүртэл бууруулад, за, тоо дистраллаар тоолж байгаа нэгээр нэмэгддэг, буцаагаад бууруулж байгаа нэгээр хоргодог гэдгийг. За, мөн тоогоо дэвтэр дээрээ цэвэр сайхан дагварлан бичиж, аа, мөн хоол орхигдсон тоог нөхөж сурсан тийм хүмүүстэд тэгвэл өнөөдрийн үдсэн хичээлээ баттгаад аав ээж ах ихтэйгээ гэрийн даалгавраа хийгээрэй. Багш нь гэрийн даалгавраа тайлбарлая. Гэртээ тоогоо дэвтэртээ гүйцээд цэвэр сайхан бичээрэй. За, хамгийн сүүлд бид нэр 14-ийн тоог бичсэн бол 15, 16, 17, 18, 19, 20 гэсэн тоонуудаа цэвэр сайхан давхарлан бичээд 1-ээс 20 хүртэл тоогоо тоолохоо давтаарай. 1-ээс 20 хүртэл тоосон бол буцаагаад 20-оос 1 хүртэл тоолохоо битгий мартаарай. Өгдөө мөн 1-ээр дистраллаар тоолж байгаад 1-ээр нэмэгдэж байгаа, буруулт толоход 1-ээр хоргож байгаа гэдгээ маш сайн бодож хэрэгрээ. За, хамгийн сүүлд нь дасгалыг гүйцэтгэрэй. За, энэ даалгаврын зургийг аав ээж ах эгчийнхээ гар утсан дээр дарж аваад хичээл дуусны хар дээр хамтран тухтай сайхан хийгээрэй.
хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баярлалаа. Өмнө нь тулгарсан бэрхшээлийг сэтгэлийн тэнх зориг тэмүүлдэрэ даван туулж буй хүүхдүүдийг энэ чадах болов уу гэж томчуудын эргэлзээнь хүүхдийн өмнө бас нэгэн саад бэрхшээл үүсгэдэг. Тэдэнд итгэх бидний итгэл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг мэдлэг боловсролтой болгох асар том үүрэг. Тэднийг боловсролын үйлчилгээнд тэгш хамруулсан та бидний үүрэг үлээ.